Байцгаана уу? Нарлаг сайхан Монгол оронд минь нэгэн шинэ өглөө айлчлан ирлээ. Жиргээ цэг мн сайтаас та бүхэндээ 3 сарын 28-наас 3 сарын 30-ны өдрийг хүртэлх хотуудын цаг агаарын урьдчилсан мэдээллийг хүргэе. Дархан хотод даваа гарагт шөнөдөө 4 хэвийн хүйтэн бол өдөртөө 9 хэм дулаан. Мягмар гарагт шөнөдөө 4 хэвийн хүйтэн, өдөртөө бага зэргийн үүлтэй нэмэх 16 хэм дулаан байна. Харин лхагва гарагт шөнөдөө 2 хэвийн хүйтэн, өдөртөө үүлшин нэмэх 11 хэм байх нь. Харин одоо Эрдэнэт хотын цаг агаарын мэдээллийг дуулгая. Даваа гарагт шөнөдөө 5 хэм бага зэргийн цас орох бол өдөртөө 7 хэм дулаан байх нь. Мягмар гарагт шөнөдөө 5 хэвийн хүйтэн, өдөртөө нэмэх 13 хэм дулаан. Харин лхагва гарагт тэг хэм шөнөдөө бага зэргийн цастай. Өдөртөө 9 хэмийн дулаан байна. Одоо Улаанбаатар хотын цаг агаарын мэдээллийг хүргэе. Даваа гарагт шөнөдөө 5 хэвийн хүйтэн, өдөртөө 4 хэм дулаан байх бол мягмар гарагт шөнөдөө 8 хэвийн хүйтэн, өдөртөө нэмэх 11 хэм багавтар үүлтэй байна. Харин лхагва гарагт шөнөдөө тэг хэм хүйтэн, өдөртөө нэмэх 12 хэм дулаан байх нь. Цаг агаарын мэдээллийг Жиргээ цэг мн хөтлөгч Хонгороо, хувцсыг Next Collection Пүрэв гарагт дахин уулзцгаая.